Аримд үзэгчдээ Оргил цаг мэдээллийн хөтөлбөр мэдээллийг үзэж та бүхэнд хүргэж хэлмэллээ. Энэхүү их залуу багт 640 хүүхдийн сургууль ашиглалтанд орсноор Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлыг үзэгч та бүхэнд орой амгалан айлтгая. Чухлыг шударгаар шуурхаа өргөн нүрээтэй Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзнэ үү? Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлыг 2017 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага 10 дугаар сарын 13-ны өдөр эхэлнэ. За энэ хүрээнд бэлтгэл ажлыг хангаж цэргийн зарлан дуудах хуудсыг 18-аас 25 насны 800 гаруй залууст хүргүүлсэн байна. За сүүлийн жилүүдэд залуучууд цэрэгт явах сонирхол нэмэгдэж байгаач эмчийн үзлэгээр тэнцэхгүй байх тохиолдол их байгаа юм а. За тодорхойлбол 2017 оны 1-р ээлжийн цэрэг татлагын үеэр үзлэгт орсон залуусын 33-аас 36% нь эмчийн үзлэгээр цэрэгт явахад тэнцээгүй байна. 2017 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага 10 дугаар сарын 13-нд эхэлнэ. За энэ хүрээнд бэлтгэл ажлыг хангаж цэргийн зарлан дуудах хуудсыг 18-аас 26 насны 800 гаруй залууст хүргүүлжээ. За эдгээр залуус 10 дугаар сарын 13-наас 14-ний өдрүүдэд багтан эмчийн үзлэгт орно. За цэрэг татлагын үеэр залуучууд дотор зүрх судас, гэмтээс, сэтгэц зэрэг 9 төрлийн эмчийн үзлэгт орно. За сүүлийн жилүүдэд залуучууд цэрэгт явах сонирхол нэмэгдэж байгаа хэдиж эмчийн үзлэгээр тэнцэхгүй байх тохиолдол их байна. Тодорхойлбол 2017 оны 1-р ээлжийн цэрэг татлага үеэр үзлэгт орсон залуусын 33-аас 36% нь эрүүл мэндийн шалтгааны улмаас цэрэгт явах боломжгүй гарсан байна. За улс орны хэмжээнд цэргийн жинхэнэ албан нь 2017 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлага 10 дугаар сарын 15-наас 30-ны хооронд зохион байгуулалт явагдаж байгаа. За аймгийн хэмжээнд цэрэг татлагын ажил цэргийн татлага зохион байгуулах бэлтгэл ажил үндэсэндээ хангалттай дууслаа. Би цэрэг татлагын ажлыг 13, 14, 15-ны өдрүүдэд Орхон мэрэгжлийн сургалт үйлдвэрийн өвдөд зохион байгуулж явуулна. За энэний цэрэг татлагаар манай Баян Хөндөлмөрийн 21 багийн 800 гаруй иргэн 18-аас 25 буюу одоо 1999-өөс 1991 онод төрсэн одоо иргэд залуучуудаа цэрэг татлагын байраар орно. За цэрэг татлагын байраар хуулийг бид нар багуудаар нь гаргацсан байж байгаа. За энэ цэрэг татлагаар бид нар цэргийн одоо энэ дээрх насны залуучуудаа жилд манай цэргийн шатаас 2 удаа үн төлбөргүй үйлчлэгийг зохион байгуулж явуулдаг. Эрүүл мэндийн үйлчлэгийг. Цэргийн жинхэнэ албыг одоо дагаж мөрдөж байгаа хуулийн дагуу 4 хэлбэрээр хааж байна. 18-аас 26 насны залуус хугацаа цэргийн алба болон дүүцүүлэх хэлбэрээр хааж байна. За 26-аас дээш насны залуус мөнгөн дүнгээр дүүцүүлж алба хааж болно. Мөн оюутан цэрэг хөтөлбөрийн хүрээнд оюутнууд хичээл сургуулиасаа завсардалгүй цэргийн жинхэнэ алба хаах боломжтой болсон. За манай аймгийн 3 ихтэй сургууль, 2 мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн 100 гаруй оюутан цэрэг хөтөлбөрийн хүрээнд цэргийн жинхэнэ алба хааж байна. За 2016 оны 9-р сарын 1-нд Батлан хамгаалахын багц одоо хууль буюу 4 толгуур хууль одоо шинжилэн батлагдсан. Одоо энэ Батлан хамгаалах тухай хууль, зэвсэг хүчний тухай хууль, иргэний цэргийн үргэн болон цэргийн албаа агчдын эрх зүйн байдлын тухай хууль гэдэг урт нэртэй хууль. Энэ хууль маань зөвхөн цэргийн албаны тухай хууль, цэргийн албаа агчдын эрх зүйн байдлын тухай хууль салгаж ингээд 4 багц болж батгдсан. Энэ хуулиас хойш бол одоо манай цэргийн албаны тухай хуулиар манай цэрэг энэ татлах халалтын ажил зохион байгуулж явагддаг. За цэргийн албаны тухай хууль маань үнэн нь бол одоо яг иргэн рүүгээ чиглэсэн хууль болж энэ жил бодит жил батлагдсан байгаа. Хуучин одоогоос нэлээд одоо 10 гаруй жилийн өмнө бол цэргийн алба хаах хэлбэр ганц л хэлбэр байлаа. Зөвхөн одоо цэргийн албаг явж биеэр хаа. Тэр нь одоо 18-аас 27 наснд гэсэн заалттай байсан бол одоо нодлонгийн шинжилэн найруулсан хуулиар цэргийн алба хаах одоо 4 хэлбэр манай улс орны хэмжээнд үйлчилж байна. Энэ маань одоо манай иргэдийн бас цэргийн алба хаах сонголтоо хийх ийм боломж бас нээгдэж байгаа. Манай аймгийн залуус Завхан, Увс зэрэг 10 аймгийн зэвсэг түвшний болон хилийн цэргийн 20 гаруй анги нэгтгэлд цэргийн жинхэнэ алба хааж байна. За мөн 2016 оны 2 дугаар ээлжээр цэргийн жинхэнэ албанд татагдсан хугацаа цэргийн албаа хаагаад халагдан ирж буй төрүүж байлдагч нарыг хүлээн авах ажиллагаа энэ сарын 16-наас 17-ны өдрүүдэд болох юм. Гэр хорооллын багийн нийтийн тээврийн автобусны буудлын хол ойрын хэмжээ харилцан адилгүй байгаа талаар ард иргэд ярьж байна. За хүүтний илрэл эхэлсэн энэ үед автобусны буудал алхах нь хүндрэлтэй байдаг байна. За энэ талаар албаны хүнээс тодруулахад зарим автобусны буудлыг барьж ашиглалтанд оруулаагүй байгааг хэлж байгаа юм а. За 146 буудал барих шаардлага байгаач хөрөнгө хүрэлцгүй улмаас жилд 10 орчмыг барьж ашиглалтанд оруулж байна гэлээ.
Гэр хорооллын багийн нийтийн тээврийн автобусны буудлын зай зарим нь хэтэрхий хол, зарим нь хэтэрхий ойрхон байгаа гэсэн иргэдийн гомдлыг хэрдэгэ. За олцогдсон багийн иргэдийн хувьд нийтийн тээврийн хүлээгдлих, дээрээс нь автобусны буудал хол байдаг нь хүүтний үйлрэлд хүндрэлтэй байгааг хэлж байна. За мөн их залуу багийн баруун захаар нийтийн тээврийн маршрут гаргаж болох хэсэг талаар лавлаж байна. За учир нь захын айлын иргэд 20-30 минут алхаж байж автобусны буудал дээр ирдэг нь өвлийн үйлрэл дарга, ханиа томуу тусах, за орой үеийн цагаар ганцаар явхад эрсдэлтэй гэдгийг иргэд хэлж байна. Энэ улс орчийн замдаар өвлөө сургууль мургууд орох, хичээл тарах өдөр өдний алдаад энэ бөөгөндсөн байгаад байт юм л. Одоо айгүй хүндрэл учирч байна. Энэ одоо ингээд өвдөө одоо хөвлийн күүтэнд одоо энэ хүүхдүүд чинь гадаа гарч ирээд ингэж удаан зогсуулна ч одоо хөлдөж өгөх шүү дээ тий. Гэхдээ энэ баруун чиглэлд ятгахнаа нэг цагаар чултгана юм явдаг л амир шүү дээ тийм ээ. Одоо энэгээр хийн ч одоо ирэх замтай юм яваад идэг байлгүй. Арай зах болохоор одоо тийшээ чинь цэцэрлэг сургуулийн хүүхдүүдтэй айлдгүй юм хэцүү. Манай ард нэг айл байх нэг жоохон хүүхдүүдтэй. Өглөө гүр зайлуул тэр ялах юм нэгдүгээр ингээ хүүхдлах дагуулаад явж байгаа харагдах юм. Тэгэхээр өмнөөс нь бүр яаж хөрөндөө гэж бодох юм шүү дээ. Тэгвэл манай бүр тэр хамар тэр. Тэгэл одоо эндээс их чинь алхаад энэ Энэ талаар бид холбогдох байгууллагаас тодрууллаа. За манай аймгийн тухайд автобусны буудал тавигдах МНС 5879-2008 стандартыг дагаж мөрдөж байна. За үүнд зааснаар хүн амын нэгтрчлаас хамаарат 400-аас 600 м тутам нэг нийтийн тээврийн хэрэгслийн буудал байхаар тооцсон барьж байна. За гэсэн ч хөрөнгө мөнгөний дутагдлаас үүдэн барих ёстой газар бүртээ барих боломжгүй байна. Тиймээс ихний ээлжинд нэг чиглэлийн буюу захын багаас хотын төв рүү чиглэсэн урсгалын нийтийн тээврийн буудлыг барьж ашиглалтанд оруулж байгаа юм. За харин нийтийн тээврийн маршрутыг өөрчлөх боломжтой эсгэд дараах хариултыг өглөө. Тэгэхээр нийтийн тээвэр нь өөрөө батлагдсан зам дээр явах юм дүрмтэй. Батлагдсан зам гэж юу хэлж байгаа гэхээр тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө зарцуулаад тийм ээ. Тухайн замаа ажил хийгдсэн. Энийг тодорхой улсын комисс хүлээж авсан энэ замыг хийдэг байхгүй. Тэгэхээр одоо наад саний асуулт шиг бол үндсэндээ яргуутын тэр хоол манхан толгойн ярьж байгаа. Өнөөдөр бид нар бас төлөвлөлтөө хотөлтөө хийхдээ нөхөө машин суурьжтайхан төлөвлөлтийг бас буруу хийгдчихээд байгаа учраас зам тавьж боломж байхгүй ч одоо. Тэгэхээр энэ бүгдийг бас бид холбогдох чиглэлүүдэд сандаа өгч ажилладаг. Тэгэхээр яргуут руу одоо мэдээж зүгээр цаашаа нэг хэсэг мохор зам тавьдсан. Тэгээ энийг одоо гүйцэж бариулах, энийг гүйцэж барих нь бид бас нийтийн тээвэр явуулах гэх мэт асуудал төлөвлөдөд явж байгаа. Өнөөдрийн байдлаар Орхон аймгийн хэмжээнд 146 газарт нийтийн тээврийн буудал барих шаардлагатайж жилдээ 10 орчим буудал барьж байна. За үүнд жилдээ 110-аас 120 сая төгрөг зарцуулдаг. Цаашдаа автобусны буудал барихдаа за энэ тэнд барилгүй нэг чиглэл дагнан барих бодлого барьж байгаа гэдгийг автотээврийн төвийн мэрэгжилтэн хэллээ. За өнөөдрийн байдлаар алтлагдсан баг болох их залуу чиглэлд автомастер төвийн дунд оврын 9 автобус нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлж байна. Мон 2301 төслийн хүрээнд цагаан чулуут их залуу багт за дулаан дамжуулах төв баригдана. За цагаан чулуут багийн дулаан дамжуулах төвийг хүлээлгэн өгөхөд бэлэн болсон бол за их залуу багийнх эх онд баригдах юм байна. За ингэснээр дээрх хоёр багийн айл өрх аж ахуй нэгж байгууллага, төрийн байгууллагууд төвийн дулааны шугамд холбогдож за ус дулаан авах боломжтой болно. За цаашлаад орон сууцны иргэдтэй адил үн тарифаар ус худалдаа авах боломжтой болно. Оролын айл өрх албан байгууллагыг төвийн инженерийн нэгдсэн шугам сүлжээнд холбох ажил за манай аймаг үе шаттайгаар хийгдэж байна. Энэ хүрээнд Мон 2301 за инженер 2021 хөтөлбөрүүд хэрэгжиж байна. За хөтөлбөрийн хүрээнд гэр хорооллын хоёр хэсэгт дулаан дамжуулах төв барих за дулааны шугамын ажил хийнэ. Эхний ээлжинд цагаан чулуут багийн хэсэг танил техникийн зах хүртэл дулааны шугам хоолой тавина. За энэ ажил бараг дууссан бөгөөд холбоот туршилт тохируулга хийх ажил үлдээд байна. Цагаан чулуут багийн дулаан дамжуулах төвийн барилгыг за Орхон аймгийн Сокол компани хийж гүйцэтгэж байгаа бөгөөд за хүлээлгээ өгөхөд бэлэн болжээ. За ажил маань бол яг хуу тендер жоохон ороотод зардагцсантай холбогдуулаад бас ажил жоохон хоцрогдож яваа. Гэхдээ энэ жилдээ цагаан чулуут багийн ус дулаан дамжуулах төвийг ажилд оруулаад тэндээс одоо тодорхой тооны хэрэглэгчдийг ус дулаанаар хангах ажил гэд явагдаж байна. За холболт бол хийгдсэн. За одоо ажил дуусах юм бол туршилт тохируулгын ажил хийгдээд ингээд ажилд оруулна. За ингээд ирэхээр зэрэг эмчлийн хувьд бол бид нар энэ цагаан чулуут буюу танил захын тэр хүртэл бол энэ жил ус дулааныхаа шугамыг татаад ажилд оруулчихна.
Их залуу багийн дулаан дамжуулах төв 90 онд баригдана. За ингэснээр цагаанчлууд их залуу багийн шинээр суурьшлийн бүс үүсэж байгаа хэсгийн айлуурх, за аж ахуйн нэгж байгууллага, цаашлаа төрийн байгууллагууд төвийн дулааны нэгдсэн сүлжээнд холбогдож, за ус дулаан хүлээн авна. За цаашлаа тус хэсгийн айлуурх, орон зүйсний иргэдтэй адил тарифаар ус худалдаа авах боломжтой болно. Зөвхөн тарифыг эзэслэн батлаагүй бөгөөд за эрчим хүчний яам зэрэг холбогдох байгууллагаас чиглэлөгч, дамжуулах, өртөг, ашигтай ажиллах байдал зэргийг харгалзан үзэж усны үн тодорхой болох юм. Манай аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 7 өрхийн эрүүл мэндийн төв, за жарлан цумын эмнэлэг, тайхар эмнэлэг зэрэг нь эрүүл мэндийн хөгжлийн төвөөс за магадлан идэвхжлэгдэнэ. За тэгвэл үүнтэй холбогдуулан эрүүл мэндийн бүхэл салбарынханд эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар, аюулгүй байдал, эрсдлийн менежментийг танин мэдүүлэх практикт сургалтыг зохион явуулж байна. Орхон аймгийн хойд бүсийн төвийг шингээсэн газар зүүн байрлалтай. За Улаанбаатар хотоос 371, Сэлэнгэ аймгаас 272, за Хөвсгөл аймгаас 421, Булганаас 68 км-ийн зайтай. За үйлчлэх хүрээний нутаг дэвсгэрийн радиусаар хамгийн ойрхон нь 27, хамгийн хол нь 780 км бөгөөд аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төв нь за Сэлэнгэ аймгийн 106.2 мянган хүн ам, Булган аймгийн 60.2 мянган хүн ам, за Хөвсгөл аймгийн 17.1 мянган хүн, Орхон аймгийн 100 гаруй мянган хүн амыг за хамран эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүргэдэг. Тэгвэл дан ганц бүсийн онцлогоо эмчилгээний төв бус аймгийн бүхэл эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг байгууллага аж ахуйн нэгжийн үйлчилгээний чанар хүртээмж, эрүүл мэндийн газрын чанар хүртээмж зэрэг нь 90-95% үнэлэгддэг. За энэ нь орон нутгийн иргэдийн хувьд тоногдох хөрөмж, санхүү, хүний нөөц, хөтөлмөрийн хөлсний доод хэмжээ, мөн эмчийн ёс зүйн харилцаатай холбоотойгоор хангалттай бус гэсэн дүгнэлтийг олон нийт өгөөд байдаг. За аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг өрхийн эрүүл мэндийн 7 төв, жарлан цумын эмнэлэг, тайхар эмнэлэг гэсэн байгууллагууд магадлан идэвхжлэгдэх шаардлагыг хангаад байгаамаа. За тэгвэл өнөөдөр үүнтэй холбоотойгоор эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар, аюулгүй байдал, эрсдлийн менежментийн талаар сургалтыг зохион байгуулж, эрүүл мэндийн газар бүсийн онцлогоо эмчилгээний төв, медипас эмнэлэг, эмнэлэг сувлал, жарлан цумын эмнэлэг, өрхийн эмнэлгүүд, хувийн хвшлийн эмнэлгүүдийн эмч ажилчдыг хамруулад байна. Эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээг чанартай болгоход тусламж үйлчилгээний шатлал бүрийн онцлогт тулгуурлан тусламжийн чанар, аюулгүй байдал, түүнийг ханган сайжруулах, үнэлэх арга зүйн талаарх ойлголтыг өөрчлөх, хэвшүүлэх, чанар аюулгүй байдлын эрсдлийн менежментийн талаарх мэдлэг мэдээлэл олгож, за чанарын алба багуудын гишүүдийг чадахжуулахад сургалтыг зохион байгуулад байна. За мэдээж өрхийн эрүүл мэндийн төв болон эмнэлгүүдийг магадлан идэвхжлэхдхийн өмнөх бэлтгэл ажил юм а. Тэгэхээр зэрэг магадлан идэвхжлэлт одоо ингээ ороход одоо юун дээр анхаарах вэ? Тусламж үйлчилгээнийхээ чанарыг сайжруулах одоо хөтөлбөр төлөвлөгөө гэдэг боловсруулж бол ажилтیں۔ Тэгэхээр энэ хөтөлбөр төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхэд бид нар бас юун дээр анхаарах вэ гэдэг одоо чиглэлээр газар дээр нь одоо бид нар яг тий практик одоо тий одоо дадлага одоо хийх маягаар яг газар дээр нь бид нар юмаа үзэж тэн дээр нь одоо зөвлөмжөө өгөх одоо ийм зорилгоор бол маргаашийн одоо сургалт бол үргэлжлээд бол ингээд явнаа. Энэ улсын одоо олон байгууллагууд олон одоо үйл ажиллагаа хийгээд бол явж байна. Энэ үйл ажиллагаагаа хийхэд бид нар дутагдаад байгаа юм гэхээр яг нөгөө асуудал маань яг өнөөдөр тулгамцсан асуудал мөн үү биш үү гэдгийг олж тогтоох. Тэр асуудалд яг нөлөөлж байгаа үндсэн шалтгаан нь юу байна вэ гэдгийг олуулаа ярилцаж, багаараа ярилцаж тэр шалтгаанаа гаргаж ирэх. Тэр шалтгаанд нөлөөлж байгаа хүчин зүйлс гэдэг юм бас багаараа ярилцаж гаргаж ирээд тэр одоо нөлөөлж байгаа хүчин зүйл шалтгааныг арилгахын тулд бид нэр өнөөдрийн хийж байгаа энэ олон үйл ажиллагаануудаа чиглүүлэх юм бол энэ одоо өнөөдрийн бидний ажил бол үр дүнтэй болох юм аа. Магадлал идэвхжлийн байгууллага эрүүл мэндийн бүх салбарууд ордог. За энэ жил болохоор 9 эрүүл мэндийн байгууллагад магадлал идэвхжил орно. За өрхөө эрүүл мэндийн 7 байгууллага, Жаргалан цум, Тайхар гэсэн эмнэлгүүд орж байгаа юм. За бидний 2 дахь сургалтын маань гол зорилго болохоор одоо энэ дадлага ажлын сургалт. Өнөөдөр бол зөвхөн онлайн мэдээлүүд явна. Тэгээд магадлал идэвхжилд яаж бэлтгэх вэ? Магадлал идэвхжлийн дараагаар чанарын хөгжлийн хөтөлбөр гэж боловсруулдаг. Энэ чанарын хөгжлийн хөтөлбөрийг яаж боловсруулах вэ? Чанарын хөгжлийн хөтөлбөрөө одоо хэрэгжилтэнд 95-аас 100% байлгахын тулд багийн ажил байдаг. Энэ багийн ажлыг яаж хийх вэ гэсэн ийм байдлаар зохион байгуулалтыг хийж байгаа маа. Аймгийн чанар аюулгүй салбар зөвлөлийнхэн тус чадахжуулах практик дадлагт суурилсан сургалтыг дэмжин оролцож байгаа юм. За цаашдаа сургалтыг бүсийн хэмжээнд зохион байгуулахаар товлоод байгаа гэлээ. За практикт суурилсан сургалтаар дамжуулан эрүүл мэндийн салбарын тусламж үйлчилгээг чанартай болгоход тусламж үйлчилгээний шатлал бүрийн онцлогт тулгуурласан тусламжийн чанар аюулгүй байдал түүнийг ханган ажиллах, сайжруулах, үнэлэх арга зүйн талаарх мэдлэгийг дээрх 8 байгууллагын эмч мэргэжилтнүүдэд олгож байгаа нь за эргээд Орхон аймгийн эрүүл мэндийн салбарын
тусламж үйлчилгээний санамсаргүй алдаа зөрчлийг тань мэдэх, за өөрсдийн нөхцөл байдалд харилцан дүгнэлт хийх, хүндрэл бэрхшээлийг олж илрүүлэх, шийдвэрлэх, сайжруулсан арга замыг эрэлхийлэх чанарт эерэг дүн гарна гэж үзэж байгаа юм а. Тус сургалт 2 өдрийн турш Орхон аймагт үргэлжилнэ. Ахуй үйлчилгээний салбарын баярын өдөр тохиож, за Эрдэнэ хотын өсчин гоо сайханчид баяраа тэмдэглэлээ. За тэдний хувьд ололт амжилт ариунтай баяраа тэмдэглэж байна. За энэ талаарх бэлтгэсэн дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзнэ. Сайн байцгаана уу манай хамт олон. Сайн байцгаана уу. Гоо сайхан ертөнцийг аварна гэдгээ. Тэгвэл Эрдэнэ хотын нийт ард иргэдийн стил имижийг бүрдүүлж, за өнгө төрхийг тодорхойлж байдаг өсчин гоо засалчид баяраа тэмдэглэлээ. За Орхон аймгийн өсчин гоо засалчдын холбоо нь аймагта төдийгүй олон улсын дэвжээ, за Аз тэв дэлхийн дэвжээнд өрсөлдөхүйц чадвараа дээшлүүлэн өрсөлдсөөр байгаамаа. За энэ жилийн мэргэжлийн баяраар олон тэмцээнүүдэд тэргүүлж Аз тэв олон улсын чанартай тэмцээн уралдаануудад 2, 3 дугаар байруудад шалгарсан. За мөн хамгийн сүүлд Парисын өсчин гоо сайханчдын уралдаанд за нэг тамирчин оролцох эрх авсан зэрэг амжилтуудаар за энэ жилийн мэргэжлийн баяраа ухтаж байгаамаа. За харамсалтай нь манай аймгийн гоо засалчдын хувьд виз гараагүйгээс хамааран дэлхийн дэвжээний амжилт гаргах боломжийг алдсан хэмээн аймгийн өсчин гоо засалчдын холбооны тэргүүн Алтан түлхүүр ярьж байна. За гэвч чамлахааргүй том амжилт гэдгийг онцолж байна. Манай өсчин гоо засалчдын холбооны хамт олон одоо Эрдэнэтийн иргэдийн стил имижийг бүрдүүлж тодорхойлогчд маань өнөөдөр баяраа тэмдэглэж байна. За ер нь бол Монгол улсад өсчин гоо засалчдын холбоо анх зах зээлийн үед тархаа бутархаа болж Монголын ард түмэн үйлчилгээ соёлгүй болох тэрхэн мөчид манай өсчин гоо засалчдын холбоо нэгдэж гишүүдтэй болж цөмөр энэ ард иргэдийнхээ энэ чухал асуудлыг шийдэхин төлөө үүсэн байгуулагдаж одоо үйл ажиллагаагаа явуулсаар ирж байна. За манай холбооны хамт олон өнөөдөр Эрдэнэ хот төдийгүй бүс, аймаг, бүс, улс, Аз, тэв, дэлхийн дэвжээнд манай Эрдэнэтийн өсчин гоо засалчид өрсөлдөж байна. Өсчин гоо засалчдын холбооны нийт гоо засалчид 2017 оны амжилт бүтээлээ дүүнэн за энэхүү баяраа тэмдэглэсэн юм а. За цаашид Эрдэнэ хотын нийт ард иргэдийн шинэлэг өнгө төрх стил имижийг бүрдүүлэх, загварын ертөнцийн шинэ 90 зуунд хүн бүрийг хөлнийлүүлэн алхуулахын төлөө хичээж ажиллахаа мэдгдсэн юм а. За мөн өсчин гоо засалчдын холбоо аймгийн засаг даргын тамган газар Эрдэнэт үйлдвэр компани, Эрдэнэт үйлдвэрийн дэргэдэх хангарт спорт хороо зэрэг байгууллага аж ахуйн нэгжүүдтэй байнгын хамтын ажиллагаатай ажиллаж байна. Аймгийн татварын хилцээс 2017 оны 1-р сарын 1-ний өдрөөс хойш 250 гаруй аж ахуй нэгж компани за шинээр бүртгэгдсэн гэсэн мэдээллийг өгöd байгаа юм а. За тэгвэл өнгөрсөн онд бүртгэгдсэн байсан нийт аж ахуй нэгж компаниудаас 22 нь татан буугдсан мэдээллийг татварын хилцээс өглөө. Аймгийн татварын хилцээс татвар төлөгчийн бүртгэлийн хөдөлгөөн мэдээллийг авлаа. За 2017 оны 1-р сард 4426 аж ахуй нэгж компани үйл ажиллагаа явуулж исэн бол за 2017 оны 10-р сарын 10-ны өдрийн байдлаар нийт 262-оор нэмэгдэж 4663 болж өссөн байгаа юм а. Гэвч нийт аж ахуй нэгж байгууллагуудаас за тайлан мэдээлэл өгөх ёстой 3276 байгууллага байдаг бол за өнөөдөр 1264 буюу 38.6% нь X тайлан мэдүүлэн зарим аж ахуй нэгжүүд улсад төлөх татвараа төлдөггүй байна. За ихэнхдээ Эрдэнэт үйлдвэрт тендер авсан эсвэл бараа бүтээгдэхүүн нийлүүлэх нэрийдлэр компани байгууллагч үйл ажиллагаанд тогтмол бусч албан ёсоор компани татан буулгадаггүй. За X тайлан өгдөг гэдгийг албаны хүн хэлж байна. За энэ X тайлан гэдэг маань ер нь үйл ажиллагаа тогтвортой явуулахгүй байгаа аж ахуй нэгжүүдтэй холбоотойгоор X тайлангийн асуудал байдаг. За энэ зах зээлийн эдийн засгийн жоохон хямралаас шалтгаалаад хүмүүсийн орлого буурснаас хамаарат бас X тайлан гарах юу бол нэмэгдэж байна. Гэхдээ манай аймгийн хувьд бас нэг онцлог байдаг. Эрдэнэт үйлдвэртэй ямар нэгэн байдлаар гэрээ хийх ч гэдэг юм уу. За барилгын ямар нэгэн зөвшөөрөл авч чад тендер авч чадахгүй ч байдаг юм уу. Гэх мэтчлийн иймэрхүү байдлуудаар улирлын чанартай ажил явуулдаг, зөвхөн тийм чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг, мөн худалдаа үйлчлэгээний чиглэлээр арилжааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудын хувьд болохоор ажил нь олдохгүй гэдэг байдлаар X тайлан гарах ийм хандлага байдаг л да. Ер нь өмнөх жилүүдэд ч гэсэн X тайлан гаргадаг аж ахуй нэгжүүд 40 орчим хувьтай байсан. Өнөөдөр бид нар зүгээр нийт
тайлан эрүүлбэл зохих гэсэн аж ахуйн нэгжийн тоонд харьцуулах юм бол 38.6%-тай хувь нь одоо X тайлан эрүүлсэн юм дүнтэй байна. Өөрөнд тэгээд яг өмнөх хугацаанд 35-аас 45-ын хооронд X тайлан эрүүлдэг байсан гэж тооцох юм бол ерөнхийдөө дундаж хэвийн хэмжээнд байна гэсэн үг. X тайлан гаргаад явна гэдэг чинь татврын ногдол гарахгүй. Ногдол гарахгүй болохоор улсын болоод орон нутгийн төсөвт орох ёстой оруулах орлого байхгүй болчихж байна л гэсэн юм л санаа гарч ирж байгаа юм л да. Замун аймгийн хэмжээнд 2017 он гарсаар 25 аж ахуй нэгж байгууллага татан богдсон байгаа юм а. За үүнээс төрийн бус байгууллага 2, олон нийтийн байгууллага 1, төсөвт байгууллага 2, хэвлэл мэдээллийн хэрэгсэл 1, төлөөлөгчийн газар 1, салбар 1, хязгаарлагдмал хувьцаат компани 17 татан богдсон бөгөөд за үүнээс 10 шилжсэн гэсэн мэдээллийг татврын хилцээс өгсөн юм а. За өмнө жилийн хувьд татврын хилцээс хувь хүн иргэн бизнес эрхлэгчид худалдан авалт борлуулалтын тайлан мэдээллээ сар бүр цахимаар хийж авах шаардлагатай байгааг мэдээлж байсан бөгөөд за өнөөдөр шинээр мөрдөгдөж эхлээд байгаа зөрчлийн тухай хуулиар за торгууль ноогдуулахар тусгасан ч одоогоор хараахан ямар нэгэн арга хэмжээ торгууль ноогдуулах нөхцөл нь бүрдээг байгаамаа. За тиймээс бизнес эрхлэгчид тайлан мэдээлэлээ нөхөн өгөх боломж нээлттэй байгаа гэсэн юм а. Өмнө нь бол одоо бид нар татврын ерөнхий хуулиа дагаж мөрдөж явсан. Одоо энэ 17 оны 7 сарын 1-ээс эхлээд зөрчлийн тухай хууль хэрэгжиж эхэлсэн. За энэ зөрчлийн тухай хуулиар бол тайлангаа хуулийн хугацаанд эрүүлээгүй бол хүнийг 150 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 1500 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох шийтгэл ногдуулна гэсэн хуулийн заалт байгаа. 7 сарын 1-ээс энэ хууль маань хэрэгжиж эхэлсэн. Гэхдээ одоо яг энэ хуулийг хэрэгжүүлэх гэхээр одоо өмнөх ашиглаж ирсэн шийдвэрийн хуудасны маягт маань хүчингүй болоод шинээр дахиж хэвлэгдэж гарч ирээгүй байна. Үнэхээр нөхөн төлбөрийн ямиг бид нар ингээд хуулийн хэрэгжүүлэхдээ нөгөө зохих баримтыг нь бичиг баримтыг нь зөв хэрэглэхгүй бол эргээд нөгөөх чинь бидний авсан арга хэмжээ буруу үйлдэл болчих учраас энийг одоохондоо төлөвлөжүүлэл байж байгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлагаар үргэлжилж байна. Хүлээн авч үзнэ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлагаар үргэлжилж байна. За энэ удаагийн тодруулга ярилцлагын зочноор за Медипас төв эмнэлгийн дурангийн тасгийн эрхлэгч Цэрэн Тогтох оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр Медипас төв эмнэлэг нь одоо Орхон аймгийн болон хөд орон нутгийн иргэдийн дунд элгэний ВЦ вирусын шинжилгээг бас үн төлбөргүй хийх ийм эрхийг авсан байна. Тэгэхээр яг ямар тохиолдлын шинжилгээнд хүмүүс хамрагдах боломжтой вэ? Энэ талаар та мэдээлэл. За энэ ажил маань 2 дахь одоога зохион байгуулагдаж байна. Эхний шат нь бол би тэгэхэд харамсалтай Орхон аймгийн иргэд маань бас сайн бүрэн хамрагдаж чадаагүй байсан. Энэ удаад бас боломж олдож цөөхөн хугацаанд ч гэсэн үргэлжлэх ийм хөтөлбөр хамрагдаж байна. Гол нь бол нас харгалзахгүйгээр C вирус тоолж байгаа. Илрүүлэлт болохоор 40-с 65 наснд зориулагдаж явж байгаа юм байна. Гол шалгуур бол ердөө нийгмийн даатгал төлөгдсөн байх гэсэн ийм шалгууртай байна. За эхний шатны одоо энэ үзлэг одоо элгэний ВЦ вирус илрүүлэх энэ юунд одоо Орхон аймгийн хэмжээнд хичнээн хүн хамрагдваа. Тэгээ ер нь орхончуудын хувьд бол бид хэд бас юм байгаа. Медипас эмнэлэг маань бас нэлээд үүрэг гүйцэтгэж нийт 22 лаборатори болон шалгарсан C вирус тоолох хэрэгтэйгээр эндээс бол Медипас эмнэлэг орон нутгаас одоо ганцаараа шалгарсан байгаа. Ингэснээрээ Орхон аймгийн одоо нийт аймагуд ерөнхийдөө бол дунджаар нэг аймаг бол нэг 500 орчим хүнийг тоолуулж байгаа. Гэтэл яг одоогийн байдлаар бид хэд бол 1800 орчим Орхон аймгийн иргэн C вирусыг нь тоолоод 600 орчим хүнийг эмчилгээнд хамруулад байна. Эмчилгээ маань бас үнгүй хамрагдах боломжтой байгаа. Тэгэхээр одоо энэ боломжийг ашиглаад манай иргэд маань жаахан мэдээлэл дутуу очиод ихсэн үү? Эсвэл өөртөө эрүүл мэндийн анхаарал тавьж байгаа нь бага байна уу? Хамрагталт бас яг бид хэдийн сансанд
хүрэх тийм хэмжээнд бол биш байна. Уул нь бид бас хичээж ажиллаж байгаа. Тий. Тэгэхээр та хэлж л да иргэд маань эргээд бас шинжилгээнд хамрагдсан ЭВЦ вирус илэрсэн тохиолдолд бас эмчилгээнд үн төлбөргүй хамрагдах боломжтой гэдэг хэлжээ. Тэгэхээр нэг хүн яг хэдэн төгрөгийн үйлчилгээг авах боломжтойгоо эргээд бас эмчилгээнд ямар эмчилгээнд хамрагдах юм боломж нөхцөл нээлттэй болсон юм бэ? За эмчилгээний өртгийн хувьд бол юм байгаа. Шинжилгээний өртгийн хувьд бол нэг хүн 120 мянган төгрөг одоо нэг үргэлжлүүл нийгмийн даатгалаа ашиглаж энэ үйлчилгээг авах боломжтой. Ингэснээрээ эмийн хувьд ч гэсэн бас нэг сарын эмнээсээ нэг ойролцоогоор 150 мянган төгрөг хэмнээд яг даатгалынхаа өртгөөр эмээ авах боломжтой. Ийм байгаа. Энэ системийг бас одоо бид хэд анх удаа бас Орхон аймагтаа хэрэгжүүлээ. Эрдэнэтэй эрүүл иргэн төрийн бас байгууллага. Тэгээ медифас эмнэлэг хамтарч тэгээ засгийн хамгаалалт газартай хамтарч бас ээлж дараатаа одоо арга хэмжээ авч байгааг нэг бас нэг том арга хэмжээ энэ болж байна. Тэгээ ер нь бол бид хэд хичээж ажиллаж байгаа. Орхон аймаг маань болохоор босод аймагуудтай бас жишг болоосоо босод аймагтаа урайлга болоосоо гэд одоо яг албаны одоо том одоо хурал цуглаанд бол яг бид хэд бол яригдаа явж байгаа. Тэгэхээр энэ телевиз үзэж сууж байгаа яг Орхон аймгийнхаа иргэдтэй урайлга дахин урайлаа. Та хэд маань нэгэнт одоо бид хэд хичээгээд ийм боломжийг үүсгээд ингээд хичээж байгаа учраас та хэд маань ч гэсэн идэвхтэй хамгаалж илгэний вирусгүй эрдэнэт гэсэн энэ үйл ажиллагаанд нэгтцгээгээч ээ. Битээ анх одоо яагараа хаш тавиараа гэж урайлмаар нь очирно. Илгээр бол ер нь ойролцоогоор бид хэд яг тодорхой биш байна. Цаад хойрлогдсон мөнгө нь бол бага байгаа. Тэгэхээр бид хэдийн одоо тааруулж байгаа нэг 7 хоног үргэлжлэх болов 7-оос нэг 10 хоног үргэлжлэх байх гэсэн юм байна. Яагаад гэвэл бид хэд ч энэ чи орон нутг واخгүй. Тэгэхээр орон нутгийн бид маань цөөхөн хүнтэй мөртлөө хотын нөгөө 22 лабораторитой өрсөлдөж байгаа. 21 лабораторитой. Тэгэхээр цаад хуваарлж байгаа мөнгө нь бол тоотой. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр бид хэд орон нутгийн иргэд байна өөрсдөө л идэвхтэй сайн хамрагдахгүй бол одоо Орхон аймагт төдий хэмжээний одоо хүнийг тоолуулах эрх өгөнч гэдэг юм уу. Тийм ойлголт нь харамсалтай байхгүй байна. Тэгэхээр л хортынхонтой өрсөлдөж тэр олон хүнтэй өрсөлдөж бид хэд шинжилгээг бүрдүүлж хийж авч эмээ ууж ирүүлчих нь л хамгийн амар нэг асуудал болоод байна. Шинжилгээ бол нийгмийн даатгалын сангаас тусна одоо илгэний элэг бүтээн Монгол одоо хөтөлбөрийн хүрээнд хуваарлагдсан мөнгө байгаа. Тэгэхээр одоо миний хувьд яаж юм гэхээр одоо энэ жил ингээд хуваарлагдлаа. Эх жил бас тодорхой хэмжээний хуваарлагд мөнгө байхгүй нь бол тодорхой биш байгаа юм. Нэг хоёрдугаарт байсан ч гэсэн яг жилийн дараа явагдана. Тэгэхээр та яг одоо энэ боломжоо ашиглаж илүү сайн өгөх юм бол нэг бүрэлдэхүүн С вирус дахиад таныг нэг жил зоогохгүй гэсэн үг. Тий, давлуулах хэрэгтэй. Бас нэг боломж нь юу гэхээр ийм байгаа. С вирус тоолуулснараа хоёр төрлийн ач холбогдол байгаа. Нэгдүгээр эмчилгээнд ороход ач холбогдолтой, хоёрдугаар тэр хүн өөрөө С вирус намайг хэр их гэмтэж байгаа мэй гэдгийг тандаж мэдхэд хамгийн чухал ач холбогдолтой. Саяхан бас зохион байгуулагчийн зүгээс хэлжсэн л та хэрвээ иргэн маань өөрөө С вирустэйгээ мэддэг тохиолдолд шууд ирээд ингээд тоолуулах үйлчлэгээ үн төлбөргүй нийгмийн даатгалаар авах юм боломж байгаа гэд энэ тий тухайн иргэн маань боломжтой энэ бүх юм нээлттэй байгаа. Одоо бидний хувьд болохоор үйлчлэгээ нийгмийн даатгалынх нь тэр сай боломжийг нь ороод бөглүүлснийг нь шалгаад энд бүх боломж болцоог нь үүсгээд эндээсээ эмээ аваад ингээд үйлчлэгийг авах гарах бүрэн боломжтой. 2 кабинет зэрэг ажиллаж байна. Үдээс хойш 3 кабинет зэрэг ажиллаж байна бид нар. Тий. Тэгээд та харин тоолуулах нь үндгүй байх нь байна. Шинжилгээ бүрдүүлэх нь бол өөрийн хаана очиж ямар шинжилгээ бүрдүүлэх хэрэгтэй бүрдүүлнэ. Тэгээд эм авахдаа үндгүй авах боломжтой даатгалаар. Тэгэхээр энэ тогтолцоо энэ нөхцөлийг чинь бид хэд үүсгэчлээ. Одоо та бүхэн маань өөрсдөө ирж энэ сайн дураараа одоо шинжилгээ өгөөгүй шинжилгээгээ идэвхжүүлж шинжилгээ өгөөд С вирустай гэдгийг мэдээд тоолуулаагүй байгаа нь өөрсдөө анхаарал тавьж үзүүлээч гэж уриалмаар байна. Бид хэд маань бас ойлголт дутуугаас болж бас алдаад байна. Учир нь нийт нэг Монголд ойролцоогоор нэг 5000 гаруй хүн илгэний өвчнөөс насвардаг юм байна. Тэрний 2500% тал хувь нь С вирусаас болж насварж байгаа. Тэгэхээр хүнийг үхэлд хүргэж болдог. Хүнийг тэр илгэний хавдар, илгэний дутагдалд хүргэж болдог. Бид хэдийг илэг одоо өнчрөөдөг тийм ээ. Гэр бүлээ хацал үзүүлдэг. Ийм их одоо гай авчрах нөлөөтэй вирус гэдгийг бид хэд одоо бас жаахан дутуу ойлгож байгаад энэ үйл ажиллагааас хамрагталтанд дутуу байгаа болов гэсэн тийм бодлоо. Тэгэхээр эмийн хувьд бас эмийг бас үнгүй алгана гэж байгаа шүү дээ. Яг илгэний С вирусыг эмчлэх бол 3 төрлийн юм байгаа. Яг танаа эмнэлгээс яг ямар төрлийн эмийн хувьд болохоор яг одоо энэ хармони гэдэг эмийг оруулж ирсэн омбол гэдэг одоо дистрибьюторын эмийн үйлдвэр байгаа. Тэрний зөвлөсний дагуу одоо өөрөлдөл хармони эмийн одоо зөвлөс тэр компани Гэлид гэдэг компани зөвлөсний дагуу оруулж ирж байгаа Хевсинат гэдэг эмийг
бид хэд эндээсээ өгч байгаа. Тийм. Нэг хүнд яг Нэг хүнд болохоор 3 сарын нэмийг даатгалаараа өгдөх боломжтой гэсэн үг. За баярлалаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлага хүргэлээ. За энэ удаагийн зочноор Медипаст үе эмнэлгийн дурангийн тасгийн эрхлэгч Цэрэн тогтох оролцлоо. Танд баярлалаа. За баярлалаа. Бүгдээрэнд амжилт хүсье. Тэгээд бүгдээрэнд нийлэг бүтэн сайхан амьдралыг хүсье. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр лав гарагт Орхон аймгийн хэмжээнд болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэлээ. За мэдээллийн төгсгөлд ус цаг уур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай үзэгчтэй.